хийсэн байх хэрэгтэй. Энийг хараарай. Энийг юу гэж бодож байна? Энэ нь болохоор юм хөөрхөн шил за юу. За, энэ хоёр дээр юу байна гэж бодож байна? За, энэ бол нөгөө бүндийлгүүд ороодог дагав байхгүй юу? Бүндийлгэж ороодог даавуу. Даавуун дээрээ хамгийн хөөрхөн нь зүнзрэн ийм хөөрхөн. Ямар хөөрхөн юм бэ? Ингэж өмснө. Ингэж өмсөн за юу. Йоо, ямар хөөрхөн. Тэгээд ардаа ийм хөөрхөн резинтэй юм байна. Энэ бол жоохнууд ч өмсөж, хөөрхөн суудгууд ч өмсөж аян хөөрхөн. За, ёстой хөөрхөн. Ингээд энийгээ зүүгээд хөөрхөн бүндийлгэж ороогоод энийгээ зүүгээд ингээд ийм хөөрхөн их сургуулийн төгсөгч шиг болох нэг юм. Дээрээс нь ийм хөөрхөн малгай өмсөж шил зүүнэ. Яа, ямар хөөрхөн.